За, сайн байцгаана уу? Ингээд намайг Инхбат гэдэг. Ингээд шинэ YouTuber. Тэгээд та нар маань ингээд надад туслаж дэмжээнэ. Би болохоор ингээд 19 настай. Тэгээд одоо өнөөдрийнхөө юугаар ингээд pop unboxing хийх гээд авсан байна. Аа, та жоохон халдаа дараалцсан. За, одоо тэгээд pop unboxing хийцгээе, guys. Тэгцээ. Амар. За, pop зарлаж байна эхлээд. Оо, энэ ямар За, бид нар буцаад авчнаа. Оо, guys, нярта. Энэ нэг гар марын дараач энэ ямар хөөрхөн юм. За, чи наана хийчихсэн юу? За. Энэ хатаа. Энэ бас хөөрхөн юм байна, guys. Энэ яг энэ элсэн ингээ гаран дээр нь тогтцоод могтоод. За, чи наана хийчихсэн юу? Юу, энэ нөгөө нэг Нарутогийн сэж хөлбөр энэ энэ да. Зэвүүн харагддаг юм юу? Бид нар ингээд фигур болгоод тавьчих гоё юм шүү. Сасуке энэ чи Сасуке. Шарингантай байна. Фокус, фокус bro. Фокус чинь үү? Э, за фокус. За, тэгэхээр бол маг гайуд бол те энэ чи бол зарим нь амарч гин те зарим нь бол ингэж гин. Миний энэ урд талын одоо энэ Наруто бол юм хөөрхөн байна харагдаж байна. Энэ жоохон аймшигтай биз, энэний нүд нь. Гэтэ яг хөөрхөн. Энэ яг би надаа фокус S this is like. За, тэгээд Лайк дараарай, subscribe дараарай. Тэгээд ер нь бол ингээд юу байхгүй юу? Энэ secret бас байгаа юм билээ. Энэ ингээд нэг secret, энэ нэг secret, энэ нэг secret. Тэгээд энэ secret. Тэгээд бид хоёрт бол нэг secret гарч ирсэнгүй. Гэтэ яг уу дараа unboxing хийж бол магадгүй явцгаая. За, ер нь бол нэг иймэрхүү байгаа. За, одоо болохоор бид хоёр одоо дараа нь нэг 2 3 хоногийн дараа нэг ер нь бол видео хийнэ. Би бол хичээлтэй байгаа. Ерөөсөө хичээл гэдэг юмнаас бол зугтаж авч чадахгүй. За, тэр яг дараагийнхаа нь та нар юу коммент хэсэгт яг уу биччих. Тэгээд дараа нь чадвал би тэрнгүүр чинь чадахгүй бол тэгээд өөр юм хийж шүү.